хэрэглэгч MonPay application руу ороод өөрийн profiles руу ороод гэрээ байгуулах гэсэн сонголтын дээр дарна. За ингэхээр байгуулах боломжтой гэрээнүүдийн сонголт нь цэнхрээр гэрээ байгуулах гэж харагдана. За гэрээ байгуулах гэдэг хэсгээр дараад би энэ хүү зөвшөөрлийг олгож байна гэсэн хэсгийг чек хийгээд зөвшөөрөх дарна. За ингээд баталгаажуулах хэсэг рүү шилжин хэрэглэгч өөрийн утасны дугаарт нууц код авах болон e-Mongolia гэсэн давхар баталгаажуулалт хийнэ. За нэг удаагийн нууц код авах хэсгээр дараад утасны дугаар дээр нь 6 оронтой код очино. Энэ 6 оронтой кодыг 1 минутын хугацаанд багтааж оруулах шаардлагатай. 6 оронтой код болон e-Mongolia-гаараа хэрэглэгч баталгаажуулсны дараагаар бүртгэл хийх хэсэг гарч ирнэ. За бүртгэл хийх хэсэг дээр нь өөрийн боловсрол хөдөлмөр эрхлэлт болон имэйл хаяг гэх мэтчлэн хувийн мэдээлэл оруулсаад цааш үргэлжлүүлэх дарна. За ингээд хэрэглэгчийн бүртгэл амжилттай үүснэ. За амжилттай үүснийхаа дараа хэрэглэгч царайгаа уншуулах шаардлагатай. За царай уншуулах хэсгээр дараад өөрийн царайг камераараа уншуулна. За ингээд царай танин баталгаажуулалт амжилттай болсны дараа гэрээ хүлээн авах имэйл хаягийг оруулна. Энэ нь анх оруулсан имэйл хаяг байна. Энийг өсөндөө MonPay бүртгэлтэй имэйл хаягийг оруулах шаардлагатай гэсэн үг. Имэйл хаягийг оруулаад өөрийн баталгаат гарын үсгийг сурч баталгаажуулаад MonPay-ийн гүйлгээ хийх 4 оронтой пин кодоо оруулан гэрээгээ амжилттай хийнэ. За харин богино хугацаат болон урт хугацаат зээлийн гэрээ байгуулахад гэрээ байгуулах гэдэг хэсэг дээр мөн адилхан дарна. За тэгээд ямар зээлийн гэрээ байгуулах ч авъя гэдгийг чек хийгээд сонгох боломжтой. За чек сонгосны дараа гэрээ байгуулах гэдэг хэсгээр дараад гэрээний нөхцөлтэй уншиж танилцаад цааш үргэлжлэнэ. За ингээд царай таниулах хэсэг мөн дахин гарч ирнэ. Царайгаа уншуулах хэсгээр дараад өөрийн царайг таниулж бүртгэлээ амжилттай баталгаажуулна. За ингэсний дараа мөн зээлийн гэрээ очих имэйл хаягийг оруулна. Мөн л адилхан MonPay бүртгэлтэй имэйл хаягийг оруулна. Гэт дараа нь өөрийн баталгаат гарын үсгээ зураад MonPay-ийн гүйлгээ хийх 4 оронтой пин кодоо оруулж баталгаажуулснаар захин мөнгөний болон зээлийн гэрээ амжилттай болж байгаамаа. MonPay